Сайн бацхан үзэгчдээ Star Television-с бэлтгэж байгаа Vibe Show нэвтрүүлгийн маань шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн маань нэвтрүүлгийн зочноор Алиалагчийн архивын хамтлагийн гишүүд Бөмбөрчин, Алтын Эрдэнэ, гитарчин Бархуу нар хүрэлцэн ирсэн байна. За сайн бацхан уу? За сайн байна уу? Баярлаа. Өөрөө оролцсон баярлаа. Гоё нэвтрүүлэг. Би бас үзсэн. Үзсэн үү? Хоёр гоо нэвтрүүлэг үзсэн. Бас нөгөө нэг судалгаа хийгээд өөрөө нь орж яаж ярих уу? Яаж нэг бантахгүй хэрэг гарч байгаа. Сонь сайхан явах уу? Ерөнхийдөө за 3 дахь цомгоо нээлээ. Сая Wake Up гээд тоглолтын 10 жил болон манай хамтлагийн 10 жилийг дөнгөж зохион байгуулаад дуусчаад. Тэгэл одоо нэг жоохон амралтын байдалтай байж байна. Тэгээ одоо play time зориулаад бэлдэж байна. Аарад music store. За тэгээ 7 сарын 23 Аран music store очих гэсэн үү? Би аран гах штэ. Би одоо очих штэ тий. Очиад штэ юу амралтах юм байна. Бут авнаа. Тэгээд 7 сарын сүүлээр хятадын айлын тоглолт маань эхлэх гээ. Тэгээл байж энэ. Одоогор нэг жоохон завсарлага аваад тэгээл хөгжимнүүдээ нэг ахиж эргэж хараад. Тэгвэл сайн нэг тоглолтын үеэр айгүйх завгүй тэгээл ерөнхийдөө нэг бужигнсаар байгаа л нэг тайван хамс хийж юмнуудаа харж за одоо ямар төлөвлөгөөгөр яаж явах вэ гэдгээ харах сөхөөгөл байла. Одоо тэгээд цаг хугацаа алдж байна. Тийм л байдалтай байна да. За манай нэвтрүүлгийн хамтрагчаар Vibes гээд шин брэйн хамтарч байгаа. За тийм манай нэртэй биш үү, тэ? Vibe гэдэг. Манай хоёр альнаас нь уух уу? Оо, аль нь яах вэ? Colon юм байх тэ. Яа, Colon-аас нь. Тэгэхээр одоо юу нэл төр ажиллаа хойшлуулсан. Одоо ерөөдө бэлтгэлээ бэлтгэлээ ажилтаа орцсон. Одоо болохоор нөгөө араад болох шоунд бэлдээд play time-ыг бас бэлдээд play time бэлдээд тэгээд араад бэлдээд play time чинь бас нөгөө нэг энэ жил айгүй өөр газар болж байгаа. Өөр газар болж байгаа. Энэ чинь бас айгүй түүх юм болж байгаа хгүй. Аа. Бараг 20 жилийн дараа анх удаа за 20 ч арай дэгстүүлсэн юм болох. 10 хэдэн жилийн дараа ингээд анх удаа локейшнээ солиод тэгээд бүр ингээд тусдаа талдаа аваад ингээд тэндээ хийж байгаа. Энэ жилийн эхний жил учраас бид нар бас айгүй special юмнууд бэлдж байна. Дотроос өөрснөө аяг их тогтолж байна. Тийм л байна да. Арагийн хувьд болохоор нэг юм хотоос нилэн зайтай те баг 300 км те. Тийм. Тэгээд юу 524. Оо тийм үү. 530 км бас бидээ очиж тоглож байсан. А тийм шүү. Аяг гоё газар болж байна. Төвөөсөө болохоор нааша 10 билүү, 5 бил, 8 км ч билүү байдаг. Тийм шүү. Тэ нэг юм цогцлбор одоо юу юм чимээ. Харин тийм аяг гоё. Тэгээ өнгөрсөн жил бид нар тоглолцоод тэгээ энэ жил бас амар их тогтолч хүлээж байгаа. Play Times гад. Тэр нь бас фестивалын нэлийн өргөжин илүү томор гэсэн. Хүн амтлаг бас тоглож байгаа гэсэн. Аа, харин тийм билээ. Алиалагчийн архиа гэдэг нэр нэлээ хүнд гэсэн тий. Аа, яг уу алиалагчийн архиа гэл хүмүүс одоо яг тийм шууд орчуулчаад байгаа болохоос Growl of Clown баггүй. Growl of Clown гэхээр яг үнийг хэлэхэд бас манай Монгол хүмүүс зарим нь хэлэхэд амар хэцүү. Зарим нь тогтоодоггүй. Тэгэл зарим нь ерөнхийдөө манайхыг гок гок гэж явчихдаг байхгүй. Танагад тийм товчхон шоу гок болгоод зарим нь Эрдэнэтийн гок хамтлах юм уу гэж хэлдэг. Тэгэхээр гок гэж явж байгаа нэрний утганы хувьд тэгэхээр Growl of Clown гэдэг маань алиэгчийн ахиа гэдэг маань одоо би нийгэмд амьдарч байгаа бүх хүнийг буюу би өөрийгөө ч гэсэн алиэгч болгоод байгаа байхгүй. Тэгээд ягаад вэ гэхээр айгүй олон дүр гарах шаардлагатай болж байгаа. Яг нэг хүмүүс олон дүртэй мөртэй те хоёр нүртэй мөртэй муухай гэж ярьдаг. Гэхдээ бид нар тэгэхгүй байх бол боломжгүй шүү дээ. Ягаад гэхээр ээжтэйгээ би энд сууж байгаа шиг ярьж чадахгүй. Найзуудтайгаа шалгуундаа ингээд бүх хүнтэй ондоо харьцах хэрэгтэй учраас айлалэгч буюу ерөнхийдөө те хуримтгай тийм хүн. За тэгээд бид нар ерөнхийдөө бүгд тийм хуримтгай нөхцөл байдлаас шалтгаалж хуурах хэрэгтэй учраас тэрнийхээ одоо юу гэдэг вэ? Өөрийнхөө яг дотоод зүйлийг архиж гаргах гэдэг юм. Зоригтой л тэр алиалагч ерөөхдөө ингээл хүүхдүүдийг ингээл инээлгэж юм тийм. Ингээл алиалал үзүүлдэг шүү дээ. Гэтэл тэр хүн чинь ч гэсэн гоо хүн болохоор тэр хүн нь бас ямар хүн юм байгаа тийм. Тэр хүн дотроо уйлж иж болно, инээж иж болно тийм. Тэрийг нь бас ингээд гаргах юм. Тийм, манайх ерөнхийдөө нөгөө нэг нийгмийн дуу хоолой гэдэг ч юм уу тийм. Хүнд хөгжим тоглож байгаа учраас
Тэгээд дээрэс нь амар хүн төгжөнд тагаас нь амар хайр мэд болох юм гэж амар онцгүйч юм нэг таарна юу шүү дээ. Тийм нийлэхгүй. Тэгээд ерөнхийдөө гадны бас өөрөст бидний сонсдог хамтлагууд болохоор бас нийгэм лүгэ чиглэсэн. Эсвэл бол бүр яг нэг юм гар ирэхсэн мэрхс гэдэг юм уу. Бүр ингээд ипрэл явчдаг. Бидний хувьд болохоор бас нийгэм лүгэ чиглэсэн. Бас хүмүүс үзүүлд үдсэн бол бид махны машин гэх хэлийг багсаа. Тийм. Тэр маань ерөнхийдөө бас одоогийн бидний нөхцөл байдлыг л харуулж шүүмжилсэн. Тийм шүүмжилэн да. Хамтлагийнхаа талаар ярил одоо 10 жил болж байна гэдэг. Тийм байна. 10-ээс одоо ч юм баг 14 онд байгуулагдсан. Тэгээд ер нь бол миний идэж одоо нэг үе шүү дээ, тий. За тохоойд бол 10 жил хөтөд байсан уу? Үгүй. Аа, яг би 13 онд төгсчихсэн. За тэгвэл тийм. Тийм, тэгэн төгсөөд шууд байгуулсан. Төгсөөд байгуулсан байхгүй. Тэгээд яг одоо 10 жил болцсон байна. 10 жилийн хугацаанд 3 цамаг хийсэн. За тэгэл видео клип, аялын тоглолт гэл зөндөө юмнууд өөрсдийнхөө жинхэнэ хүчээр л пульсээр байгаа л тэгэл хийсэн байна. Тий. Тэг одоо сая тэгээд 10 жилийнхаа хог тэмдэглэлээ. Тэг айгүй мэдгүй. Нэг мэдсэн ч амар амжилттай. Амжилттай. Нэг мэдсэн ч амар айгүй хэм хийсэн байна. Тий. Айгүй хэм хийсэн байна. Айгүй хурдан цаг хугацаа өнгөрцөн байна. Одоо бид тархин дотроо өөрсдийнхөө дотроо болол нөгөө нэг жоох хөвгтүүд байна байгаад байгаа юм шиг тий. Тэгэнгүүт баахан жоохон хамтлагууд ирсэн аха ахад гэдэг ааш. Хамгийн сүүлд бол би хамгийн дүүл байсан. Тэгвэл сая болохоор ах болсон. Бид ингээд гадагш фестивалд оролцоод тоглоомт хэлтийн хүмүүс гайхаад байдаг. Хүүхд тамс чи 20 эцтэй юм уу? Ямар жоох юм, ямар зөрхтэй. Залуух юм байгаад. Тийм. Мэргэжлийн сургуулийг төгсөөгөө. Тийм, яг хөгжмийн сургууль төгсөөгөө. Бид яг өөрсдөө хөгжмөө суудлаагаар. Одоо гитара болохоор манай буруу байлттай ингэж байсан гэж би судалсан байхгүй. Тэгээ нэг сурсан. Өөрөө сурсан. Ер нь бол ингээд видео бичлэгүүд үзэл. Тэгээл ер нь сурч байсан. Тийм. Бидний үеч нь YouTube-тэй эхэлж байгаа болохоор бид нэг дөнгөж ухаан ороод 2007 он ч юм уу те 6-7 он за 10-тай 11-тэй гингүүт YouTube чинь ингээд гарч ирдэг ч юм уу те эсвэл анхны iPhone-ы утас гарч ирсэн ч гэдэг ч юм те ингээд тэгэнгүүт бид нар ч одоо анхны баг YouTube-ийн хөгжимчтэй гэх юм уу? Гол нь нэг өөртөө айгүй дуртай, сонирхолтой байгаа болохоор ингээд хөгжлөлтэй яг тухайн үед ингээд өөрсдөө явцсан байна. Би л ямар ч хэлсэн нөгөө хөгжмийн бичээ бөмбөрийн сургалтанд сурах гээд 12-тай байлоо, 13-тай байлоо. Харангийн бүж ахын сургалтанд очисоох. Тэгсэн чинь 250 мянга гээд. Чи 12 настай хөгж 250 мянга чи бүр амар мөнгө юм чинь. Хойд бол амар их мөнгө шүү дээ. 12 настай хөгж юу 250 мянга гээл. Тэгэл азар манаа нөгөө нэг би чин дээр хоёр ахтай. Тэгээ маа дээдлийн ах маань рок сонирхдаг. Тэгээ бөмбөр энэ төр сонирхдаг гэсэн юм байна. Тэгээ тэгэнгүүт бөмбөртэй болцсан байсан. Тэгээ тэрэн дээр нь ганц хоёр бэлдээл. Тэгээл хамтлагт орсноос хойш тасралтгүй бэлдээл. Тэгээл одоо хурц юм да. Тэгээд бөмбөр болол гэхдээ бэлтгэд бол айгу. Хүн бусад хөгжмүүдийг бол хэрэгшээлтэй гэдэг. Гитар бол яг хөө гэртээ ингээд бэлтчихсэн юм байна. Бөмбөр бол зайлшгүй нэг бэлтгэлийн байр байж гэж очив. Заавал нэг гэртээ нэг дээдлийн айл юм уу тий? Аа тийм. Гист бол баран бэлтэх болно гэж бодлаах тий. Тийм. За маран нэвтрүүлэг бол ер нь чөлөөтэй ярилцсан, бие барихгүй. За дээрэс нь тоглоомтой. Тийм. Ярилцлага түр хойш нь болгоч. Тоглоом эхлэлээ. А манай энэ ихний тоглоом нь болохоор нэвтрүүлгийн багаас хариул эсвэл уу гэд. Одоо дэлхийн ток шоунаар явдаг тийм байдаг жимимимигийн зөндөө гарч ирсэн. Энэ дээр болохоор хэдүүлээ ингэн би урд чинь карт тавьчихна. За. Энэ картыг та хоёрын урд суулгаад юм да тийм. Блэдэ энд ингэ тавиад. А за. Суулгах гэсэн үг нэг юм. За, ингэ шалгалт хөгжөөснөөс шиг. 10 жил тэг блэдэ суулгах очмаар байсан. Түүх мөхтэй тийм. Тийм шүү дээ. Блэдэ цуглаад. Билдэжсэн юм аа гараад ирээсэ гэдэрэг. Залбирд чи билдсэн гэсэн тийм. Билдсэн. За, энэний суулна. А урд шот тавина. Тэр нь болохоор коктейл. Тийм хүн төр одоо нэг жоохон хату алкогол бол байх. А за за. Тэ. А согччлаар бас буруу зүйл яриад. За тэгүн гутаа энэ маань болохоор маш ингэ. Хариултаа юугаа карта уншина. Асуултаа хэлэхгүй. А хэрвээ уумаар гэвэл асуултаа хэлнэ, хариултаа хэлнэ. А огт одоо нэг юу асуултаа хариу хэлмээргүй байх юм бол хариултаа хэлчихнэ гэсэн үг. Одоо яг энэ асуултаа хэлсуултаа хэлэхгүй хариултаа. Хариултаа хэлнэ. Одоо тэр энэ ин ман тэр ман гэж хэлчихнэ гэсэн. А за тэгэнгүүт жоохон нөгөө тайлбарч маяг. Тэгэнгүүт уух юм уу? А тэгэнгүүтээ асуултаа хэлмэргүй бол уух гэсэн бохоггүй шоо. А за. Гэтэ ер нь тавьсан байгаа стакана энд байгаа плитэндээ тааруулж л уух гэсэн.
Ер нь бүх асуултууд нь хариулах хэрэгтэй юм уу те? Хариулахгүй байж болно. А шууд нэг татна гэсэн үг биш юм уу? Биш, тийм биш. Би одоо энэс нэг юм аваад уншлаа. Асуулт нь амар эвгүй байж магадгүй. Төнгөт нь би хариулахгүй. Ой. А гэхдээ хариултаа хэлнэ. Асуултаа хэлэхгүй байхгүй. А тэрнээс шууд уумааргүй байх юм бол би асуултаа хариулт өгөхөд хариултаа хэлээ, тайлбарлаа сайхан ингэж явчихна гэсэн. Дөрм ойлгомжтой. Ойлгомжтой. Яа, тэрнээс эхлэх үү? За, надаас эхлэе. За. Ингээд бас. Хамтран ажилласан VitaFit Group Vibes Brand. За, яг шалгалтын дээр нь ер нь юу гэж дуудтыг? Алтка гэдэг. Алтка. Тий. Тий, бараал гэдэг. Бараа. Тий. Шалгалтын дээр дандаа бэлдээгүй юм орж ирдэг тий. Тэгдэг. За, би нэг илдсэн байгаа. Энд таарчаасаа гэсэн чинь шал өөр юм. Би бинэ харуулж болно. Би бинэ тэгээ бас. Харуулчих юм уу? Болно. Яа бас. Аа, за. Аа. Харуулчих. Эсвэл уух уу? Зэ, тэрч өө. Санахгүй болчиход. Санахгүй болчих. За, ууч дөө. Ууч. Өөрөө. За, тэгвэл хариултаа хэл чи. Ямар тач. Уучаад хариултаа хэл. Юу хан оо за. Тийм ээ, наач одоо бас айгүй юу болчиход. Одоо тэгтээ хүмүүс барыг мэддэг болсон юм шиг. Хариулан бат. Тий, одоо 3-4 сарын өмнө юм да. 3-4 сарын өмнө. Тий. Яа. Бас тэгсэн болоод. 3-4 сарын өмнө. 3-4 сарын өмнө. Тий. Гэхдээ би ч нөгөө нэг гадаад сурдаг байхгүй. Аа. Тэг манай эхнэртэй. Тий, манай эхнэртэй ч одоо 12 жил болж байгаа. Хүүхдтэй. Байхгүй. Аа, за. Тэр ингээд нөгөө нэг юм long distance relationship болохоор жоохон тус тустай байна шүү дээ мэдээж. Тэнгүүтлээ бас тий. Бас тэгнэ. Бас тэгнэ. За. Яа, шалгалт дээр ягдаг бол гоё. Пай. Юу гин? Энэ бас яг юм а тий. Хариулах уу? За, бас ууч хий дөө юм. За уу. За. Яаж яг асуусан. Тийм ээ. Хариулт эхлэв чи. Хариулт нь ч гэдэг юу юм бол сайн мэдэхгүй л нэг 16 17 юм лөө. За 16. Энэ юу нэж тааж болно. Тийм шүү дээ. 16 17 насандаа. Миний тэр насандаа гэх. Тийм. За, ахиад уу. Тийм. Энэ хитэр хаунд явах юм бэ. Манай хоёр одоо ер нь ээлж авсаар агаал нэг дээр нь байна. За. Пүүч тоглож. Согтхой дээ. За. Оо энэ айгуу амархан юм шүү. Би зүгээр хилээд болно. Асуултаа хэлчих. Өөрийнхөө биеийн хамгийн халуухан гэж боддог. Гэхдээ бас уучихгүй. Хисхийг гэдэг. Хисхийг нэрлэл гинэ. Өөрийнхөө биеийн халуухан гэсэн. Уруул юм болов? Уруул юм дараагаар том уруул. Зузаан уруултай. Тийм. Зузаан хүмүүс зузаан уруулын бас дуртай гэдэг. Аа, дуртай байх. За, мана бараа. Оо, чээс. Юу гин? Я а? За маач юм бол бүр өстэй харгислэл явж ш. Энэ юу вэ? Бас нэлийн эгөө асуулт байна тий. Хариулах уу эсвэл уух уу? Хэлэхгүйгээс бас ууж болно ш тий. Хэлэхгүй хариулт хэлнэ гэсэн үг. А хариулт заавал хэлнэ. Асуулт нь хүмүүс мэдэхгүй гэсэн үг байна. Яа хэлцээ юм бэ ч тий. За тэгээд нэг битгийсгээл гээд жоохон тэгээд юу яа. Жоохон ухаан сийл. Яаж та хоёр эндээс ингэ цэвэрхэн гарах вэ гэдэг ухаанаас хийлнээр. Ухаанаас хийл. Одоо за ууч хий дөө энэ. Уугаад бас хэлэх юм байна бас. Тийм байна. За гүнж гээл хэлчихэд байна. Гүнж. Аха. А за. Тэр гүнж мэднэ гэсэн үг юм байна тий. Окей. За. Яа, манай алтка. Хөө. Оо, энэ ч болно шүү дээ. А за. Аа, эц заавал уух уу, хариулах уу? Ой, хилэн юмис нэрэл хариулчих. Аа, хариулчих. Хамгийн явдаггүй хөгжимч нэрэл гинэ. Аа, за. Хамгийн явдаггүй хөгжимч аа. Заавал Монголоос шаардлагатай. Монголоос тий. Оо, тийм үү? Манайх заавал Монголоос. Манай нэвтрүүлгийн араас би энэ зохиолыг зурлахгүй, энэ зохиол ирдэг байхгүй. Тэнгүүд ингээл ер нь заавал Монгол гэл, ер нь заавал тэр гэл явчих гэсэн үг. Монголоос хамгийн явдаггүй хөгжимчин хамгийн явдаг хөгжимч аа. Нэрэл хэмэ. Ер нь бол нь шүү дээ. Аа. Бас ингээд яг ингээ жоохон тайлбарлах уу? Аа, болно. Тийм. Жоохон орчлоо байх. Аа. Араа удахгүй л гэдэг шиг тий. Аа. Араа удахч байх уу? Ер нь бол нэг
бас өөрт олдсон цаг хугацаага тий waste хийсэн хүмүүс айгүйх байдаг. Бас ингээл ер нь бол манай нийгэмд ч нэг хөгжимч гэхлээр л арих дарс нөгөө буруу нэртэй юм юм гээл зөндөө юм байдаг шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө бас айгүйх тэгэж арих дарс нь толгоёо мэдүүлээл нөгөө гол нь хөгжим гэдгээ мартаал дөнгөж гарч ирэнгүүт л айгүй мондөг явж исэн зөндөө хүмүүс байдаг. Тийм тий тэрнээс ч бас ингээд одоо юу гэдэг арихнаас ч болооч амар мондөг авьяастай хөгжимчд ингээд байхгүй болсон тохиолдлууд байдаг. Аа тэгээд миний хувьд нэг намайг анх дүнгийн тоглож эхэлж байхад нэг хүн л амар их ингээл за миний хувьд бол боломжгүй гэдэг хэлдэг гэсэн. Аа. Тэ одоо эртхэн өөр юм аа хөө мөө гэл. Гэтэ яг тэр хүн намайг бас ингээд те пуш хийсэн байсан байж магадгүй. Тэгэ гэхдээ бас одоо ингээд харахад өөрөө яваагүй. Өөрөө ингээд тэр хэмжээндээ үлдээ. Тэгээд амдрал нь ч гэсэн тэр хэмжээндээ байгаа. Тэг бэлгүүн ингээд ах бий. Ах тийм бэлгүүн тий. Яг бол багш нь гэсэн үг юм шүү дээ. Үгүй. Үгүй. Зүгээр л одоо нэг намайг нэг тоглож явах таарлаж чадчаа зүгээр тийм. Жохон хүүхдийг амар хэлчихсэн байхгүй. Аа. Голдоо хартлан хэлж байгаа байхгүй. Тэгэнгүүт чинь чадахгүй маадах. Аа тийм. Аа тэгээд хажуугар нь хараалтай бас. Аа хараалтай. Жохон хүүхд биш нөгөө жохон багтаа ийм том нүдтэйгээ садан толгой жижигхэн байсан болохоор баангар том нүдтэй ийм том хүүхд байж ахчаа. Чи ди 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 гэж. Тийм. Бүр араас жоохон хүүхд байж ахчаа. Тэгээд тэр нь бас жоохон гомдж исэн. Тэгээд за ингэж болохгүй бол за манай бараа. За. Оо. Түлхүү гэдэг чи одоо тэгээд түлхүү гэдэг чтэй гэсэн үг үү? Хариулах уу эсвэл уух уу? Тийм. Зөв энэ зүгээр хариулчих дөө. Хариулчих. Тийм. Ямар төрлийн порно түлхүү үздэг вэ? Аа, ямар төрлийн порно түлхүү үздэг вэ? Тийм. Яг төрөл мөрл гэж яах нэг байхгүй л дээ. Тийм. Бид их жоохон хаах тий. Азиа маа Азиа гэх тээ. Пом пом. Asian. Энэ бол бүгдэнд нь дуртай. Гэж хэлсэн. Бүгдэнд дуртай. Тийм. Тийм одоо тэгээд үстэй. Ганц би. Ба? Ганц би. Ганц би шээ. Найд захт. Э, зэрэг алгавчтай. Яа. За. Хамгийн. За. Хамгийн. Хамгийн. Яли? Аа, за за. Ичмэр гэдэг ч одоо. Яа дэ. Ичмэр гэдэг ч одоо. За за. Хүн хараад ичмэр тий. Аа тий. Тийм л байна да. За за. Ууч хий дөө. Уу. Энэ болохоор юу гэсэн бэ? Аа за за за. Яг л ерөөсөн санаа. Самара бараа. А тийм үгүй чи болоо бүгдийг мэдээд байгаа юм шүү дээ. Уу би болохоор сая аюулсан та хоёрыг давхар ингээ уншаад яваад байгаа юм байна. Оо яа тийс чи. Хуу хуу гэдэг заавал хэлэхгүй байх юм бол амар байна. Яагаад надад таардаг? Яагаад заавал надад бас таардаг? Энэ надад таардаггүй байхгүй. Би тэг юм бол хэлчихгүй. Хэлчихгүй. Бүгд уншиж мэшэл бүр бүгдийг хэлчихгүй. Хариулах үйсэл уух уу? Энэ надад. Наач тэг. Яг зэрс ухаан сэлгэдэггүй ма. Ухаан сэлгэдэггүй байна. Яа наач тэгэл 13-4 жилийн өмнөх юмас ухаал ухаан сэлгэдэггүй. Аа. Тийм шүү. Одоо нэг боломж өгч дээ. Тийм нөхцөл байдал. Нөхцөл байдал аврах хэрэгтэй шүү. Аврах хэрэгтэй байна. Тийм. Тийм тэгэл. Аа хүсмээргүй байвал бас ууж болно. Энд зөв ууч юу? Тийм шүү. Бас наач бас арай л байх тийм. Би зөв нилээх ууч идэх үү? Ууч идэх үү гэнэ за. Нилээ. Оо энэ яс гэж би тийм. Оо яач яс яс ицэн. Хоёр нь яг нэг юм нэг төрлийн тус тустай юм яваад байна тийм үү? Атаа хэл хэлж байгаа ч гэдэг. Гэ хэлчихэр бас гомдчихдаг юм аа. Хүн гомд. За энийг байл байли. Ой. Ой. Гэтэ түрүүн манай бараа маань хариулт хэлэл лөө. Ла? Хариулт хэлээгүй шүү дээ. Би яг хариултыг нь авах гээд байжсан. Аа сатарулж байгаа. За хариулт ямар ч хэлчих. Хариулт. За. За гүнж гэлэлч тийм энэ төр галт тийм энэ мана гүнч маань нилээ хийвч шүү. За мана одоо бүр хилээ дуугаад гэдэг бол хариултаа оо хариулт уу а Zapton гэд мана
хамтлаг бас ахгүй. За. Тэрийг хэлээ да. Окей. Тэ. Ингээд ухаан хэлчихсэн. Хэлж чадлаа. За одоо манай. А одоо би. За одоо энэ талаас нь суулгалаа. Энэ арил гэх юм уу? Анаачаас. Айгүй юм шүү. Тийм тийм энэ чинь гэхдээ ээж үзэн л дээ. Аа. Тийм энийг зөвөр хариулчих. Йоо яа чи дөө ууч чи дөө. Бас ингэ хамаагүй яахлаэр ингэ доор ээж коммент бичиж ярьж байгаа юм. Хүүхдүүдтэй амжилт хүсье гэдэг. Аа тийм тийм. Нэвтрүүлгийн нөгөө хүүхдүүд амар юм байсан гэдэг. Удаан гэдэг. Тийм. Тийм шүү дээ. Яг ингэ зүрх мөрөгтэй юм. Удаан гэж хэлчих. Удаан. Тийм. Маш удаана. Аа. Тийм. Чи энэ ингэж байгаа хөө хамгийн бүтгэ болзон түүх хуваалцвал гинэ. За хамгийн бүтгэ хариулна гэсэн үг. Тийм тэгэхээр болзон түүх бүтлгүүж явах тээ. Бүтлгүүж явах. Би сүлд олон олон бүтээг нэ. Маань найз хэн ихэнх бүтээр болзаа ихгүй юу? Тэгсэн чи бүтээр ингээл айн гоё амар гоё нэг спешиал хоол малтай стейк хийдэм мэдээ гэд нэг газар орсон юм. Би амар үлсцүү. Яг цайны газар идчих юм шиг идээд. Манай хүн бүр амар шокд орсон. Тийм л юм болсон. Түнэс одоо надаа ингээд болцаад өмнө тийм бүтлгүй юм гэхэлэр би нэг 12 жил хүнтэй болцсон багчаа. Нөгөө нэг дундуур нь ямарч. Тийм яа дундуур нь ямарч байхгүй болохоор ингэжсэн тэгжсэн тэнд нэг удаа тийм үнтэй гэхэлэр бол. Би ямарч боломжгүй болчихсон таахгүй. Энэ асуулт яг бараа таарсан бол бас. Тийм. Би хариулчих уу? За одоо манай бараа. За ер нь манай л ярьж байгаа. Юу манай дуусах юм байна да. Тэг яг таарж байгаа. Аа тэг чинь. Энийг бодож хэлчих юм бол хэлчих юм шүү дээ. Энэ найз уу хайр уу гэнэ аль нэг нь сонгох юм байна. Тэг хайрын сонгоё. Оо тийм шүү дээ. Аа яа. Оо заа заа энэ хариулах. Наач их ярьдаг юм байна да. Хариулчих юм чи бас 10 гэж хариулчих. 10. За, бара. Сүлийн хэрэг. За за. Гуугара. Ха? Гуугара. Оо, тийш үү. Аа, чис гайгүй эсвэл. Хөө, за. Би бас мэдмэр санагчлаа. Сүлийн тэмээний ачаа хүн гэж. Тэг за энийг хариулчих, хариулчих. Эмхтэн хүний юун чамаг одоо байж сууч чадахгүй болгодог вэ гинэ. Байж сууч чадахгүй юм шиг байна. Тэр яг таалагддаг нь бол ерөөхдөө би гарант айгуу дуртай. Гарант дуртай. Эхтэн хүн чинь ер нь нүдэрэд дурладаг. Эмхтэн хүн чихэрэд дурладаг гэж ярьдаг тийм. Гарант дуртай. Гой гартаа эмхтэн харах нь байж суух харахгүй бол болон гэсэн үг. Тийм. Ойлгомжтой байх. Ер нь асуултууд ер нь хүнд байна уу? Зарим нь жоохон юм хүнд л юм байна. Яг нэг юм би өөрөө суглахгүй надад тааруулсан юм шиг. Бараад болсон их тийм тийм. Хамтран ажилласан VitaFit Group Vibes Brand. Одоо тэгвэл тоглоом өөр хойшлуулад хэдүүлээ ярэндээ бас оролцсон. Хөгжим юм хоёрын амьдрал яг ямар ямар өөрчлөлтүүдийг юм авчирч ийсэн. Одоо нэг хөгжим чүн чинь бас тэ яг төрөний хилдгэр, манай Алткагийн хилдгэр буруу нэр зүүдэг тэ. Буруу зүйл рүү явдаг. А зарим нь болохоор бүр илүү хүмүүжил авдаг гэд. За бараа хариулах юм уу? Тийм, миний хувьд болохоор яг өөрчлөсөн бай гэхийвэл би айгүй багада нөгөө тийм зожиг хөөхтэй байсан байхгүй. Тэгээ ерөөсө гэрээс гардаг. Яг ингээд хөгжмөө бэлтгэл хийгээл байждаг. А тэр нь одоо бодход бол айгүй тийм авааштай байсан байгаа да. Тэгээд яг хөгжмөө сурж эхлээд яг ингээд ажлын байрнаар гараад хөгжмөө тоглодог болоод одоо тэр чинийгээр одоо тэр зожиг байсан зам маань арай жоохон нэгдэж байгаа гэх юм уу? Одоо өөртөө арай ихтэлтэй болж байгаа чаддаг юм ба. Ихтэлтэй болж игэж байгаа тийм. Тийм л өөрчлөлтийг авчирлаа да. Миний хувьд өөрчлөлт гэх юм бол аа нэг юм нөгөө нэг анхаарлаа маш сайн төвлөрүүлж чаддаг болсон гэх юм уу. Тэгээд нөгөө удаан хугацаагаар ингэж суудаг болохоор би ч анх нөгөө нэг бомбор тоглож ин хамтлагтаа орж сурж байхдаа ээжигээс та ойлголон байж эхнийхээ хоёр дахь курс манай одоо гэрийнхэн талаас ерөөхдөө ангаахын одоо хүмүүс ихгүй манай ээж юм ч юм. Тэгээд нэг намайг эмч рүү оруулах гэсэн чинь би ч нэг хөгжим сонирхолтой орсон. Тэгээд нөө ихчлээд явж байгаа гээл
баахан бэлтгэл хийцэн. Гэтэл яг тэрүүгээрээ одоо яваад арихтаа суугаад ч юм уу те. Буруу зүйн арахгүй зүгээр л хөгжмөнд амар дуралцсан байсан. Тэгээ тэрүүгээрээ өглөө 10-аас эхлүүлээл орой 12 гээд ингээд өдөрт бараг 12-оос 14 цаг бэлдээд 2 жил бэлдсэн. Тийм тэгэл тэрнээс болоод ерөнхийдөө айгаа юмд анхаарлаа төвлөрүүлж чаддаг болсон. Тэгээ манай урсгалын бас нөгөө нэг давуу тал чи одоо онцлог гэх юм уу? Маш олон төрлийн юмнууд ингэж тоглолдог. Одоо юу гэдэг нь бусад урсгалууд бол ихвчлэн ABAB одоо нэг тахил бадаг, bridge тахил бадаг гэдээ дуустдаг бол манайх тийм байхгүй. Ямар ч тахил бадаг гэдэг одоо юм байхгүй. Ерөнхийдөө structure нэг юм маш олон хэсэгтэй байхгүй. Тэгэхээр тэднийг ингээд яг tracking дээр их шигэ тоглох хэвээр. Дээрээс нь болов мэдрэмж нэмээд, характер нэмээд, тайзан дээр бүр хүмүүст гоё хүргэж тоглох хэвээр гэл тэр болгоны чинь бэлдэх болохоор тийм. Маш сайн анхаарал төвлөрөх хэвээр. Гэтэ ер нь бол хөгжим бол айгу тийм хүний сууд сурах юм шиг тийм. Айгу тийм ингээд тайван хүлээцтэй хүлээцтэй. Тийм манай нэг ах ярьж байсан чинь манай хүүхд айгу нэг уурлаад стресстэй байсан байхгүй. Тэгээд бөмбөрийн сургалтанд явсан чинь ерөөсө стресс нь гараад уурлах болцсон гэдэг. Тийм шээ. Зөвхөн бас нэг тийм даваа талтай. Бусад нэг аялгуутай хөгжим гэдэг үг нэг бодоол тий. Амт хөгжим чи ер нь 1970 онд юужсэн нь тий. Юужсэн. Одоо нөгөө Британд төлөвлөлт хаана нэлээ? За ер нь хэзээ нэг jazz mass plus interest өссөн баг. Манай Монгол болохоор 1980 онд моноос нөгөө айсын салхи малх хамтлаг. Аа манай Монгол одоо тэгэл нөгөө Баян Монгол соёл эрдэнэ соёл одоо тийм Баян Монгол чуулга соёл эрдэнэ хамтлаг гэж ингээл явсан бах. А түүнээс а минийхаар бол арай эрт баха. Арай эрт үү? Тий. Одоо дэлхийгэр бол арай л эрт баха. Тэгэхэд ер нь манайхсан тухайд одоо за 70-70 онд ч илүү 80 онд ч одоо ер нь Оросын юутай Оросын улстай одоо нөгөө гişüüд хараат байсан штэ. Тэгэхэд бол ер нь тийм урсгалыг ер нь хүлийн зөвшөөрдөггүй байсан гэж Юу хэрэгтэй цахилгаан хөгжмөл гэж ярих юм байна л да тий. Амьд хөгжим гэх юм бол нэг сонгодог монгол гэдэг. Танайх болохоор ер нь юу ямар рок гэх үү? Одоо маасан олон юм юу юм бэл лээ шүү дээ тий. Тий одоо бас нэр энийг бас дахиад тайлбарлачий. А хүмүүс метал рок гэж. Ингээд байна. Нөгөө нэг рок pop тий. Рок pop. Метал рок гэл ингээл. Хоёр урсгалыг ингээд цуг явуулаад байна л да. Аха. Метал рок хоёр маань тусдаа урсгалах. Танайх ямар метал рок хамтлаг юм бэ гэл. Аха. Маань болохоор метал хамтлаг дотроо deathcore байхгүй. Метал одоо метал гэсэн одоо ганц юм цул юм дотроо бараг 200 хэдэн урсгал багхгүй. Рок дотроо бас нэг гранж рок мок гэх хард рок гэх зэрэг цаашаа явж байгаа шүү дээ. А манай метал дотроо ингээд бас салаа зөндөө явж байгаа. Тэрнийх нь deathcore гэдэг урсгал тоглодог. Death metal гэж байгаа. Тэр урсгал нь ямар хөвтэй тэрийг тайлбарлаад. А deathcore урсгал бол ерөнхийдөө бас бусад урсгалуудтай харьцуулах юм бол сүүлийн үеийн урсгал. Буюу 2000 За нэг 3-4 оноос эхлүүлээд хойшоо гэх зүг. Тэр маань ерөнхийдөө blast beat ихтэй. За тэр breakdown-ууд ихтэй. Тэгэл ерөнхийдөө хүнд бас нэг юм хэрвээ яг юугаар үзчихсэн бол одоо энэ зарим нэг юм YouTube видео мэдээ үзчихсэн бол хүмүүс ингээд мөргөлдөж зөргөлдөж хаарандаа ингээд тий нэг юм зогсож байгаа юм үзчихсэн л да би. Аа тий. Тэгэхээр яг шалдан тий нэг юм хүмүүсийг одоо нэг доторх одоо тий Доторх одоо аратник сэрэж байгаа. Аратник ч байх байгаа. Стрессийг л тайлбарлаж байгаа. Энержи тэгэл яг нөгөө нэг хүмүүс яг гоо тэгж харагдаад байна. Яг доторш нь орох юм бол бас юм юу гэдэг юм. Deathcore ч юм уу. Юу метал сонсоод унтдаг ч хүмүүс байдаг шүү дээ. Тийм бүр яг ингээд орцсон. Одоо манай Монгол улс нөгөө нэг жоохон энэ хөгжмийн хөгжлөөс одоо нэг юм юу гэдэг нь хипхоп, өөр рок одоо pop, mob жанруудын хувьд болохоор яг ингээд зэрэгцээ яваад байгаа боловч Махны бас нэг хэдэн жилийн хоцрогдолтой байгаа тоххой. Ер нь бол бас нэг нэлээдэн жилийн хоцрогдолтой яваад байгаа болохоор энэ урсгалуудыг зүгээр юм аимшигын савдаг, хоорондоо мөргөлдөг, зодтолдог, одоо стрессээ тайлдаг гэдгээс гадна хөгжим гэдгээр нь үлээж авч чадахгүй байна л да. Манай Монгол. Тийм ойлголт байхгүй. Тийм ойлголт байхгүй байгаа юм. Энийг ингээд одоо ийм хөгжим учраас одоо юу гэдэг юм хар бараа л байх ёстой гэдэг чинь. Тийм нэг тиймэрхүү утгаар хүлээж аваад байна. Ер нь бол Юу нэг чинь зүгээр л хөгжим хөгжмийн урс. Манай Монголд бол одоо ер нь харанг хурд гэсэн үг үстэй. Юу? Ер нь бол харанг хурд маань бол ер нь анхдагч гэж явах уу? Тийм яг рок харанг бол яг хард рок. Хард урс гэдэг. Хурд ч гэсэн тийм л баг. Ахаа. Тийм. Мондөг бүгдээрээ хоёул айгуун мондөг хамтлаг бид нар зөндөө дуунуудын сонсдог багадаас каверж л байсан дуунуудын. Тэгсэн мөртлөө одоо энэ хип хоп те одоо энэ бусдын өөр төрлийн жанртай арай үзэгч
тэгээ сонсогч арай баг гэж боддог уу? Аа, юу л да бас тэгэл уул орносоос бас шалтгаалж байна. Манай хүн ам цөөтэй тий. Манай хүн ам цөөтэй тэгэл хүмүүс нь яаж одоо үүсч хөгдсөн ч юм уу тий ямар системээр явсан гэдгээсээ шалтгаалж байна л да. Одоо манайхан ч нөгөө нэг хөвчлэн нөгөө хөгжмийг судалж сонсох боломж арай баг байгаа тэгэл л да. Тий, тэгээд нөгөө нийгмийн давхраг олж байгаа орлогоос ч шалтгаалж Тэгээ. Одоо тэгэнгүүт анхдагч хоёрдагч нөө талах будаагаа аваад идэцэн байранда хангалттай амьдарч байгаа хүмүүс болоод хөгжмэйг те өөр юм. Одоо за одоо энэ юу нэг судал сонсож байна. Би ямар хөгжил сонсох вэ? Энэ нь ямар юм өгдөг вэ? Судал сонсож шв. А тэгэхгүй талхаа авч чадахгүй. Манайхан чи арай амьдралтай ойр юмудаа ингэж чинь даалтчтай байв л гэж сонсоод байгаа. Амьдрал дуулж ивэл окей те энэний амьдралтай relate хийж байгаа. Окей энийг сонсоо. Арай сонсголонтой байна. Бараг чинь чийргүү үг юм ярьж сонсох гэх юм. Маас бол тийм. Ямар хайтайхан дуу. Одоо тэгэнгүүт Одоо битэй ч юм уу ер нь ялангуяа би одоо өөрийн сүрүүд ингээд анзаардаг. Би чинь хөгжимчин учраас. Аа. Дууны үг ер нь баг мэддэггүй байхгүй. Аа. Дандаа хөгжмийг л сонсдог. Тэгээ нөгөө нэг сүүлийн үед нөө амрах гэж юм шаал өөр нэг техно маягна ч юм уу эсвэл нэг юм ямар ч өөрт надад хэрэггүй юм сонсдог болсон. Аа тэгэхгүй амин хөгжмийн юм сонсох гэхэнгүү тэндээ ч юм сурах гад ингээд тарих ажиллаад байдаг. Тэгэл ингээд хипхоп өөрийн сонсонгоо аймаггүй амрах гад тэгдэг тийм. Тэгэл ер нь бол одоо та хэдийн юу байхад бол ер нь өөртөө бүх юм байдаг гэж байгаа шүү дээ. Продакшн байхгүй. Одоо яг арыг чинь таадаг менежер гэх юм уу тий. Тий одоо манай хамтлагийн менежер байгаа. Төгөөгээд одоо бидтэй хамтрал ажиллал зөндөл. Гэтэ тэр хүмүүс маань нэг яг бидний мэдээж энэ продюсингийн ажилд бол оролцохгүй. Одоо хөгжим төс бусдаар бүх тэг зохион байгуулалт яаж тоглолт явах вэ гэдэг тэр энэ дээр зөндөө тусалж байгаа. Аа түүнээс хөгжмөн бол бид нар өөрснөө хийж байгаа. Тэгэл mix mastering бол Таиландын Nong гэх залуутай хамтарч хийдэг. Тийм. Одоохондоо нөө манай Монгол бас нэг бидэрт зориулсан юм лейбл байхгүй. Аа. За боли дор хаяж л манай Монгол бас промотер гэдэг юм алга промотер гэдэг нь бидний гадагшин тоглолтод явуулах тийм зурглас гоё хамтлагууд авчирч энүүгээр ингэж яг нэг альбы ясна. Бүх виз мидтэй ингэж бүх. Тэгэхгүй манай Монголд ирж байгаа метал хамтлууд ерөнхийдөө л нэг юм зүгээр л ийдэг юм шиг. Ааха. Бараг аялж байгаа юм шиг. Аялж байгаа юм шиг тийм. Ер нь гэхдээ Монголд одоо та хэдийн тулгараад байгаа хүндрэл бэрхшээл нь ер нь яг юунда? Аа, сонсогч нь сонсогч. Сүүлийн үед бас нэг би нэг юм анзаараад байгаа юм. Хүндрэл бэрхшээл тэгэхээр бид нар өөрсдөө нэг сонгосон учраас ямар ч хүндрэл бэрхшээлийг давах ёстой. Аа сүүлийн үеийн бүх л урлагийн хүмүүсийг харахад ийм өрөвдүүлэх систем рүү ороод байна. Та нар кино яаж хийдгийг мэдхүү? Клип яаж хийдгийг мэдхүү? Тэр хүмүүст хамаагүй байхгүй. Чи сонгосон учраас. Тэгэхээр би бол одоо чи дуучмал дуугаар дуугаар дуулах ёстой. Чи яаж зүдэрж байгаа тэр хүн 80 сая төгрөг төлөө такс төлж байгаа хүнд хамаагүй байхгүй. Яг тэгэхээр би сонгосон учраас. Тэгэхээр би юу гэж боддог вэ гэхээр би яаж бөмбөрөө зөөнө үү? Хитэн мянган удаа бөмбөрөө зөөнө үү? Эсвэл тайз засна уу? Дуу хийгээд компьютерийн өмнө суух ямар хэцүү гэдгийг мэдхүү гэдэг ийм их юм ярих болж байгаа юм. Утгагүй бас. Утгагүй л гэж санагдаад байгаа. Аа, түүнээс бол бусад одоо гадны хүмүүстэй харьцуулах юм бол манай Монгол улс улс дэмжигч жоохон дутуу байна. Аа, түүнээс бол бид нар ингэж зовдөг гэж ярихгүй. Ер нь бол баг жилдээ нэг удаа play time гэх том шоунд өөр ер нь том том шоунууд ордог уу? Орно. Одоо би нөгөө гадаадд сурж байгаа болохоор бас манайх ингээд жоох юм байгаа даа. Түүнээс өнгөрсөн жилийн 10 сард бол бид MIDI гээд амар том зүйлд оролцсон. Хятадын баг хятадын биш ээ. Азийн ард одоо дээрээсээ ингээд 10 гэж ихсах юм бол 7-8-т нь ордог 120 мянган үнэ гэдэг хэвэл. Тэгээ тэрэнд бид хэд маань тоглосон. Тэгээ тэр бол анх бид нар хамтлаг үүсгэж байхдаа л мидиг ярьдаг байсан. Энэ фестивал дээр очиж тоглож байсан. Тэгээд 20-30 мянган хүний өмнө тоглож үзсэн. Тэгээд тийм Аавар нь бол арай өөр байгаад бүх хэлж байна. Тийм. Ерхэт нэг жилдээ нэг 2-3 фестивал бол явчихдаг. Тийм. Одоо тэгээд тэрний өнгөрсөн жил бид нар Asian Tour гэж явсан Таиланд, Вьетнам, Солонгос. Тийм. За тэгэл тэрний тэр жилийн 5 сард нь Английн 2-3 онцтой л оролцсон. Тэгээ нэг 4-5 отоор ингэж явсан. За, одоо энэ жилийн хувьд болохоор мэдээж плей та байгаа. Араас нь тэр хэдтэй айлын тоглолт байна. Тэгэхээр ерөнхийдөө зорилго бол тодорхой. Зорилго бол ингээд зорилгочж байгаа юм. Төлөвлөгөө. Бидний одоо яг зорилго гэх юм бол бид нэр Аз та жоохон Монголдо байгаа шиг ийм металлууд нь мэддэг болчмаар.
Тийм. Ерөөхдөө альч газар очиж тоглосон хүмүүс ингээд фэнүүдтэй байдаг шүү дээ. Аз та жоохон юм метал одоо бидрийг одоо рок сонор рок болон метал сонигдох хүмүүс маань ямар ч одоо Азийн оронд очисон танигдчих хэрэгтэй бай. Түнс амар масс амар дэлхий гэл том юм харчаад ингээд ямар ч хаашаа яаж явах нь мэддэхгүй тийм бол байхаа болсон. Мэдээж анх байгуулагч та тий андаа дэлхийд гарна олон тална гэдэг юм. Одоо болохоор одоо ерөөхдөө яаж тийшээ гарах нь ерөөхдөө бол ингээд гадарлаад байгаа байхгүй. Тийм. Тэр хүнтэй холбогдоод тэр хүнтэй холбогдоод тэгж тэгээд ийм гэрээ хийгээд ингээд гээд бүх юмнууд нь яатсан. А одоо нөө төрөний ярьсан жоохон мөнгө, жоохон дэмжлэг дотор. Жоохон пуш хийгээл тий. За тэгвэл ярьслаа түр хойш нь болгоод бас нэг тоглоом тоглоё. А за. Энэ нь болохоор би хийзээч гээд. А за. Яа. А би хийж тэгж байгаагүй байсан. Гэл хариулчихна гэсэн. Аа за. За. Хамтран ажилласан VitaFit Group Vibes Brand. Би хийж унтаж байсан хүнийхээ нэрийг мартаж байгаагүй. Би юу гэж ялгаа одоо? Тим үгүй. Байсан байгаагүй. Аа. Тим үгүй л гэсэн үг хэвчихгүй. Байгаагүй баа. Байгаагүй. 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 За. Би хийж царай муутай хөөхд байсан ч хөөхөн гэж хэлж байгаагүй нэ. Хүнийг үү? Аа. Байсан байсан. Байсан. Байсан шүү дээ. Царай муутай хөөх гэдэг. Тийм. Аа. Байсан байсан. Ягаал л. Тэ одоо нэг жоохон байх чинь нэг жоохон хөөхдүүдийг нэг хөөхдгийг амар хөөхөн гэж дуудаж болдог байхгүй. Ямар муухай хөөхдөө гэж дуудаад байгаа. Тийм. Дуудах хстаа гэдэг шиг. Тэгээд ирэх юм байна. Хийжээч. Ганц чүнийг өнгөрөөж байгаагүй байна. One night хийж байгаагүй. Байгаагүй байхгүй. Байгаагүй. А би бол байсан юм шиг. Байсан. Сайн хэр хүний өвд. Би хийжээж ганц өдрийн дотор хоёр хүн үнсэж байгаагүй. Байхгүй. Байгаагүй. А байгаагүй. Байхгүй. Би ихшээ болж байгаа юм. Би хийжээж харанхуй болохоос өмнө согтож үзээгүй гинэ. Согтож үзээгүй. Оо байлгүй яах вэ? Байсан байсан. Байсан гэдэг чинь байсан мах байсан. Тийм байсан гэдэг чинь тийм гэсэн. А согтож байгаагүй гэдэг чинь аа согтож исэн юм уу согтож байгаа юм уу? Харанхуй болохоос өмнө харанхуй болохоос өмнө согчин согчсон. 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 Би хизээч хулгай хийж үзээгүй. А үзээгүй үзээгүй. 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 Лави бол үтсэн бах. Үтсэн баг бахтай бол хулгай хийсэн. За яг ханаас. Тий өө нөө цэцэрлэг мэдрэлгүй бах. Дэлгүр мэлгүр тий нөө түүц мүүц нөө төмөр түүц мүүц байсан. Би нэг цэцэрлэгт бахтай нэг манай нэг ангийн хүүхэд нэг юм ямар ч тоглоом байлаа гэдэг нэг тоглоом авчирсан. Тэгээд бүр тэрийг нь бүр авмаар санагдаад тэгээд яг яахын дараа ингэ хулгайлчихсан. Яа. Өөрөө шүү дээ. Би бүр гэтээ ингээд хүмүүсүүдийг анзаараад байхад яг нэг тийгс нэг хулгай хийдэг үе байдаг юм шиг. Байдаг байдаг. Бас нэг нь усаа хийдэг үе байдаг шүү дээ хүүхд тол. Яг чи мэдхгүй. За би хийжээч уцаар секс хийж байгаагүй. Оо байлгүй яах вэ? Аман секс гэсэн үг тийм. Уцаараа. Аа, тийш байсан байсан. Байсан. Хол байгаа юм чи. Байсан байсан байсан. Байсан. Би хийжээч тоглоомоор хүнтэй сэтгэн гэж байгаагүй. Тоглоомоор хүнтэй сэтгэн нэ. Тоглоомоор л хүнтэй ер нь сэтгэнж байсан уу л гэж. Байгаагүй хаа. Байгаагүй хаа. Тийм байгаад тоглоомоор дахиа гэдэг чи бас. Гэхдээ одоо ингэ санахгүй байна. Яг ингээд яачлаэр яг тулахар тийм ч нэг нэг хүнтэй олон жил болцсон баг. Тэгээ яжил жоох ер нь би чинь онцлог гэх юм бол нөө хүмүүс ингээд хосоороо ингээд тус тустай шавааддаг шүү. Аа. Бүтэл тийм байдаг хөөх. Баян цуг яд болохоор. Тэгээ манай энэ амьд үзмэн хүрээлийн хүмүүс зөндөө мэдчихэж байгаа хөө. Тийм тийм болохоор нөгөө нэг юм ганцаараа байсан түүх айгу багтай. Аа. Дандаа хоёулаа хосоороо тийм. Найзуудаараа гараа зүуд ороод ингэсэн гэсэн байхгүй. Бархо. Юу гэлээ? Аа би хийжээч тоглоомор хүнтэй сэтгэн гэж байгаагүй. Аа байгаагүй гэсэн байна. Байгаагүй. Хүн ажлынхаа газрын хүмүүстэй тэгээ тоглоомор ингээл аа тийм гэсэн үг шүү дээ, тийм. Тоглоомор л байгаагүй. Тэгэхээр аа шууд л үгүй тийм. Би хийжээч гараа хөлүүлж байгаагүй гинэ. Гараа хөлүүлж ээ. Аа. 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 Гараа хөлөөлнө гэдэг чинь хөлөөлнө гэдэг чинь их олоотхтай юм байна л тийм үү? Гараа хөлөөлж хэвэл яагаа? Аа. Гараа хөлөөлж хэвэл. Хөлөөлж хэвэл. Аа. Тэгвэл би ч гэсэн хөлөөлж хэвэл. Аа. Нууц хөлөөл хизээ хаана? Гэхдээ тийм заагаалт юм хоёр дахь
сумгүй биш тийм шүү дээ. Би жоохон багта ахта гараа хөлөөлж байгаа л тий тоглож моглодог зодуулж мадуулдаг ч юм. Тиймэрхүү зөндөө байсан. Гэл хэлчихээ. Гэл хэлчихээ. Тэгээ би ч гэсэн хөлөөлсөн. Хөлөөлжсэн. Зия. Тий. Аа. Хооронд тий. Йоо. Би хэлчихээ. Би хизэж нүцгэн зураг явуулж байгаагүй. Оо байлгүй яах вэ? Явуулна. Байлгүй. Чиний эдэн нүцгэн зургийн аль ингээд жигцэн тийм. Бараг юу? Цэгэн зураг аа. Тийш тий. Хоёр өдрийн өмнө надруу яваа. Аа. Тэр бол тэр авах юм аа. Явуулчихсан баг. Явуулчихсан. Тийм. За, би хизээж секси мессеж хүнд андуурч одоо хүн андуурч явуулж байгаагүй нэ. Аа. Явуулж байгаагүй. Явуулж байгаа байлж. Явуулж байгаа. Нилийн хашир хашир. Тийш. Аа. Хашир. Би нэвтрүүлэх торохтой хийж худлаа хийж байгаагүй гинэ. Худлаа хийж байгаагүй. Аа. Нэвтрүүлэх торохтой аа. За, нэвтрүүлэх торохтой юу худлаа хийж ийсэн нь үл гэсэн. Үгүй ах уу. Үгүй. Өөрснийхөө төлөө л юм ярьдэг чинь. Худлаа хийж байгаагүй тий. За, энэ ч аа. За, тэгвэл аа, би хийжээч найзынхаа найз охин крашлж байгаагүй гинэ. Найзынхаа найз охиныг крашлж байгаагүй. Байгаагүй шүү дээ. Маа найз найз гэдэг чинь дандаа миний үед эргэтэй хүмүүс болоод явчихдаг хүмүүс. Нүдэн тэ. Тийм. Баахгүй баахгүй. Баахгүй. Харин ээ. Найз. Найз. Би хизээч энэ сүлийнх. Би хизээч дургуун үнтэйгээ дуртай юм шиг харцж байгаа юм. Байсан байсан. Байсан. Наач бол байсан. Цаана дургуу. Цаана дургуу. Тэ нөгөө яах юм? Одоо манай шууд нүрэнд энэ бас. Тийм одоо манай тийш тээ. Манай хамтлагийн ажилд хэрэгтэй. Аха. За тий зарим нэг тийм нөхцөл байдаг шүү, тий. Нэг юм. Би хүн яаж чадахгүй тий. За энийг даах юм. Үнэхээр мундаг хүн байгаад байдаг. Гэхдээ миний дургуу үгийг хилээд байдаг ч юм уу тий. Эсвэл бол одоо юу гэдэг чинь ерөнхий характер нэг амар муухай. Тэснэ нэг зүв юм ийгээд байдаг ч юм уу тий. Цаагаараа. Бид дүндөө тийм ахна. Ажлын шаардлагаар бол тийм хүн байж болох юм. Тий. Бараа. Тий байх. Тохиолдол бол байгаад л бах тий. Гэхдээ ерөнхийдөө нэг дургуун үнтэйг бол ярьцсахгүй. Харцгаа хэлж. Зага авчдаг. За одоо шууд 3 тий шууд 3 тоглоомоо тоглох гэж байна. Ер нь манай нэвтрүүлгийн цаг бас өндөрлж байна. Энэ бол за нэг уух уу. Дууг таа. Болош хамаагүй коктейл. За энэ нь болохоор манай хоёрт эндээс юу өгч нэ? Тоо бие биенээс нуух гэсэн үг. Аа за. Зя. Бие биенээ таалах гэсэн үг. Аа бие биенээ таалах юм уу? Өгнүүд байгаа. А хэрвээ таачдахгүй бол би энэ 5 секунд тоолно. За тэгэхээр яах юм? Тэгээд шууд. Аа уух юм уу? За хинес хэлэх үү? Яа нэг нэ. Одоо би яах юм? Хинес ч биш бол. Би шууд одоо чамаас энийг хэлэх байхгүй. Тэнгүүч шууд таа гэсэн. Юу хэлэх вэ? Хоёр мөр. А зөвөр хоёр мөр юм аа. Хоёр мөр нь байгаа байхгүй. За. Тэр намайг дурсдаг болов уу? Тэртэх өдрүүдийг сандаг болов уу? Сарын тав их ч юм доо. Нэрийн. Хоёр. Тэр намайг дурсдаг болов уу? Яа зөв. Ямар. Харуулаад ээж магадгүй шүү. Сайн бий байхгүй байхгүй. За одоо манай бараа ингээ ээж л яваа. За, айлчж ирсэн зүү чихэн чимсэн үг. Амьсгаа даран байж байна. Э, Дейзи их чи. Оо, хоёр. Зүрлгийн дууштай. Нэр нь 3. Мэдэхгүй штэ, нэр нь Дейзи их чинь л 4. Чи сайн дуулаа яв та. Тийм. Сүлийн боломж. Юу лээ? Айлчж ирсэн зүү чихэн чимсэн үг. Амьсгаа даран байж. Яс яв юу ч гэдэг. Юм яагаад гэдэг та. Сас сэтгэлч үү? Мэдэхгүй байдаг. Тийм. Дурлал юу гэсэн? Аа, дурлал юу гэсэн? Яа. Энд чинь дурлал чи юу хүсэв аа гэж дурлал гэсэн аа даас. За. Заад манай алтга. Хин нэг нь надад хэлсэн. Огт байхгүй оргүй хоосон гэдэг. 1. Огт бай. 2. Гоо. Юу хэлсэн ахгүй байдаг шүү. 4. Ганго. Юу. Хин нэг нь байж та. Хин нэг нь. Огт байхгүй оргүй хоосон гэдгийг. Огт үстэй ахгүй байдаг шүү. Харилцаа та гарч мэдтгэл юм байна л да. Энэ маш гоё. Энэ амар тулгамтчлаа. Тийш тав нөө. 5. За за за. Цаашаа хурж чадахгүй. Аа тийм үү. Заашаа тав. Аа. Юу гэлээ? Хин нэг нь надад хэлсэн. Огт байхгүй оргүй хоосон гэдгийг. Аа. Тийм үү. За за. Хоосон гэдгийг гэдэгтэй. За мана. Бара. Аа за ингэ чинь жүжиглэж байсан чи үнэн үү? Жиргэж нисхийг хүссэн тийм үү? Лимон сайртай. Аа. Хайртай шүү ахнараа. Хайртай. За. Чи зөв дооны үг мэдгүй гэж яасан бэ? Аян сонсдог тийм. Хөгжмийн үүдэг гэсэн. За манай бас арай л байна шүү дээ бас тийм. Тэгэхээр. Б
Би чиний хайрыг магтаад, зүрхэн зөвхөн чи минь магтаад. Хайраа дуулъя. Тийм, хайрыг дуулъя. Зүсгүй минь магтаад дуулъя. Би чиний хайр. Өнгөрсөн жил тоглолттой ярьж штэ. Пиг дүүрж мөрөөс. Зүмийн уу? Үгүй ээ, нөгөөдгөө. Татар. Аа, татарын дуу штэ. Тийм. Бороонд үлөө. Бороонд биш. Үгүй ээ. Тэр би яг клипийн санаад байгаа байхгүй. Юунда яая гээд. Хайрандаа дуулъя гэдэг. Хайраа дуулъя. Нэг. Хоёс гүн бүсгүй мэн гэдэг. Аа. Хамстай бол өөрөө биш үү? Биш ээ. Аа, завж та жоохон яол та. Хиндэ яая гэдэг. Заастай мэдхгүй. Чамдаа зориул. Чамдаа зориул. Чамдаа зориул. За ав. Нэрнүүдийн юу юм мэдхгүй юм аа. За. За. Тэгвэл аяа майтай яваарэ. Аа, ихтэй явахгүй шүү. Яг болорсон дарж байгаа юм шиг. Я. Миний өмнөөс ирсэн харцыг хараад бутсан. God damn you. Миний өмнөөс ирсэн харцыг хараад бутсан. Нэг хүнээс харцыг хараад бутсан. За та үнэхээр мэдхгүй байна. Уучлаарай. Огнол бүрийн саунд. Оо, тийм үү? Тий. А тийм. Миний өмнөөс ирсэн харцыг хараад. Энд чи юу лээ? Аяны үхэлтэй. На чи яг юу аяны яадаг лээ? Ямс цагаан уулын дээр үз дөм. А тийм тийм үү? Тийм. За уу шатаа. За ууч ууч. Тия. Я инста. Мэдгүй бол монгол хүн биш гэхэд дуу юм да. Би зүрхэндээ гэд. Нууцхан гуйла буцаад ирнэ гэж өөртөө шивнлээ. 2. На чи гайси 3. Чамда. 4. Чамда зүрхтэй. За. За одоо сүүл их. Одоо ингэ чин асуулын юм. Ачиг аймаа хитэн ооч юу. А надад сүүлэх биш байна. Ноён нурмын шалан дээр чамд хүрэх нэг шалтгаан байна. Яа, сүүлийн үе дуухаа тий. Ноён нурмын шалан дээр замаа нөгөө нэг тий манай хипхопуудын нэг байна мөн үү? Тий, тий, мөн мөн. Гэтэ бас яг л тий хипхопч дуулна, заримдаа ер нь уянгийн дууч дуулна. Бас нэлээ ортстэй. Дөхүүлээд нь штэ. Урцтэй. Урцтэй, урцтэй. Хипхопч урцтэй нэг хүн байдаг л оо. Байрлаг яах вэ? Жохон дөхүүлтэй. Одоо урцтай болсон. Мм гэдэг аян. Аа, сайн нөгөө тогтоос даваад шиг. Аа, шиг юм. Найнорон шалсан дээр. Яг талтай дуулдгүй юу? Зас та битгүй. Яг чам шиг юм. Аа, яг чам шиг. Би энэ сүлийнхэн чамаас асуучих уу? За. Би ингэ чинь зөө. Хайсан, хайрлсан. За. Я би саяхан үдцсэн юм аа. Тийм бас юм аа. Эхсэн юм. Үдцсэн манаа. Хин алтгач юу н сайн юм биш тий. Тийм на чи шал худлаа хэлсэн. Тийм худлаа хэлсэн биш тий. Сүүн нь нэвтрүүлэх таарсан. Тэгээс найзтайс нь болсон юм тий. Тийм саяны одоо лимон симас ч бас арайч тий. Тийм зү тий. Тоглолт болгон дээр лахнартайгаа тааран тэгэл баян юм юм ярина. Тэг бид чи өөрснөөс лимонтай амар дуртай. Э саунд ч бас амар дуртай тэгээд. Тэг саяны уянга гэж байгаа. Аа, харин тийм тийм айгүй зүгээр л ганцхан мөр ороод ихтер чи амар юу юм бэ нас. Тэгээ тэгээ. Тэгээ манай за одоо сүүлийн асуултыг асууч. Манай чинь одоо нөгөө урлагийн хүмүүс тэгээ цаг наргүй их байдаг. Ер нь чөлөө цагаа хэн яаж өнгөрүүлж юм. Чөлөө цагаа юу? Чөлөө цагаа баг хөгжин болгоцсон уу? Чөлөө цагаа чөлөө цагаа баг байхгүй. Чөлөө цагаа би чөлөө цаг гарч ирэл бидчихэнтэ. Тий, тэгээл би яг хаяа нэг хөл өмг тоглоно. Тэгээ багтаа хөлмөнд тоглолт гэсэн болох лээ. Тэгээд PC-ийн орё гэж өстө PC-ийн орч чаддгүй юм. Яахад битгүй. Сайхан 5-5 CS:GO гэдэг. Донтож мантаад ч юм уу яг ингээд 2-3 хоног дараалал тоолчлоор бөөлсөрч тиймэр. Тийм. Бид ерөөс багаасаа Dota, Mota, Go манайхаста Go-г алж штэ одоо бол. Аа. Ингээ хараад тахт уг нь одоо л хүмүүс тад орж явахт би бүр яг эсрэгээр зөвхөн жоо хөшөөд байгаа юм шиг орчгүй юм шиг тийм. Хари тийм. Надаа ингэ бодсон ч юу ч хобби моби юус байдгүй юм лээ. Юус л хөвч юм байд. Миний хобби бол харин тийм. Хөвч юм. Аюулцсан бэл. Яг ингэ бодсон ч. Тэгээ одоо ингэ хобби гэхэлэр бас буруу болчихж байгаа юм аа. Энийгүүрээ явж гин мөнгө олж гин мөнгө олж гин. Гадагш татж байгаа тоглож гин тоглож гин. Тийм хүн чинь нөгөө нэг яг нэг тогтсон ингэ цагтай ажил биш болох хэлэр ингэ өөрөө л хичээвэл болох болох хэлэр ингэ хичээгээл байгаа л юм байна л да. Харин тийм. Юус цагтай барихдахгүй. Нэг төрлийн ажил нэг төрлийн хобби ч юм шиг нэг юм. Тийм. Энэ хоёр нийлээд байгаа ч юм шиг. Тийм, нийлээд байгаа ч юм шиг. Яг хоббигоор амьдарч байгаа хүн чинь бас амар гоё байдаг юм шиг тий. Аа. За манай төрлийн цаг өндөрлөж байна. Аа за. Урилгыг хүлээн авч хүрэлцээсэнд баярлалаа. Баярлалаа. Хөвгөлтэй байлаа. Найдаж байна. Гоё байлаа. Тэгээ цаашдын уран бүтээлд бас өндөрөөс өндөр амжилт хүсье. Тэгээд баярлалаа. Юу аац дэлхий рүү гараарэ гэж би бас хүсэж байна.
Баярлаа. Тэр бас зоригт байгаа. Нөгөө нэг мөрөөдлөг нөгөө нэг жижигэн жижигэн зориггүйгээр мөрөөдлөл зүгээр л мөрөөдлөө гэдэг. Яг тийм шатаар л явж байгаа. Зориг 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 мөрөөдөл. Тэгэхээр дэлхийч гэсэн зориг бидний мөрөөдөл чинь бол саран дээр тоглох байхгүй. Манай хөрлөөч бүр 13 4 наснда тийм зургатар ярьцлага өчсөн байхгүй. Тэрэнд би бас хөөх хүн чинь нөгөө нэг юу гэдэг нэ биелэгдэх боломжгүй зориг тавь оо мөрөөдөл тавьчих юм бол нам нундаг. Тийм тийм. Тэрнлгөө явж байгаа том юм дээр бас унах боломжтой шүү дээ. Тийм. Тэгэнгүүт саран дээр тоглох юм дээр дэлхий шүү дээ, тийм. Тийм, саран дээр тоглох гэдэг чинь бүр амар юм байгаа байхгүй тийм. 13 дөрөв. Гой мөрөөдөл байгаа шүү дээ, тийм. Яаж тэрийг тгийж бодож яасан юм. Манай дуучин чи бас их нөгөө нэг юу гэдэм дээ. Зоригтой тэрэндээ ингээд бас аюух ингээд пүшилж чаддаг. Одоо жишээл хамгийн сүүлийн жишээ их юм бол намайг Америкт байхад бараа энэ хоёр 7 хоног дотор цомог хийсэн шүү дээ. 7 хоног дотор би бүхэн бүр гайхалтай болоод маш нөгөө нэг цагийн шахуугаартай болоод тийм манай нөгөө яаж хийгээл дуусна гэж ярьсан хүмүүс байна. Грэмэрэм байна яг тэгж таарад. Тэгээд гисэн чинь гинт панк гэдэг тэгээд энэ хоёроо бас бахарсан. За за. Сүүлийнхэн асуулт ч гэх байх тийм миний сонирхолтой шивээс. Одоо энэ шивээс ямар утга учиртай их юу вэ? Ерөнхийдөө бол утга гол юм байхгүй. Тийм зүгээр л юм. Гадаа хийсэн юм. Ингээд зөв үнэ хүртэл ингэ. Ааха. Дотор. Ааха. Гоё л харагдаж байгаа тайвш. Гоё л. Тийм тийм. Яг утгасаад авах юм бол ахгүй. Ер нь бол хэд суусан? Энд чи яг нэг гард үрэхэд нэг 3 суусан уу? Хэд суусан? 1 2 3 4 мөр суусан. Тийм. Тэгэд энэ гарын дээр нь болохоор юм хүүхэлдэйн баатрууд байгаа. Энэ багтаа үздэг. Одоо тийм. Одоо тийм. Одоо ингээл дүүрнэ гэсэн үг үү? Тийм ер нь бол тийм төлөвлөгөөтэй л үргэлжлээ байгаа. Тэгээ жоохон гацчихал байгаа л да. Тэр нь ундаа нэг шүү. Аа за. Ингээд энд бас телевизийнхаа уутанд хийгээл ингээд. За маа. Оо. Баялаа. Би нэг юм асуучих уу? Аа. Танаа нэвтрүүлэх энэ vibe гээд vibes гээд ундаа хоёрыг аль нь төрүүлнэрэй өгсөн юм. Манах өгсөн. Аа тийм. Тий. Манах. Тэгээд жилийн өмнөөс тайцгүй огт байж байгаа. Тэгээд саяхнаас тайцтай болоо. Одоо ер нь бас түр завсарлах байх. Аа тэгээд vibe зайхан дуурай гэсэн юм уу те? Аа мэдгүй нэ vibe зайхан. Яасан байна мэдгүй. За. Баярлаа. Та таарсан юм да. Одоо уран бүтээлд өндөрөөс өндөр ажилладаг. Та бүхний бас нэвтрүүлэг дамжилт хүсье. Хамтран ажилласан VitaFit Group Vibes Brand.